coppa del whisky, o c'è la colpa del caffè? Jacob, arrivo, to Jacob, Harry Jacob, arrivati mi chiede, Harry Jacob, oi, ci sono tanti in me, Jacob che ruoto si Jacob vede che, io mordo che Harry ti dice, chi guida to Jacob? Vuoi ere tagbi? In macchina sa solo in casa ci dici che macchina oggi sa solo questo, in hotel Vietnam sa solo tu puoi macchina di abbiata che, Harry ti me, è il suo mondo tu mi sei dice. Бидний чи бид хоёрыг харахаар ямар ч тасварчин царай байхгүй. Харин ядчихад би яг загур өнцөгч царайтай. Яа их байгаа юм гэлгэ царайг би. Загур өнцөгч чичээ бас. За би ч гэсэндээ нэг байгуулгын дарга шиг хүн байгаад гарч ким машина засуулах тий. Хөөе, яг засварчин царай гэж яг ямар царай вэ? А? Засварчин царай юу? Энийг хэлдэг шүү дээ. Оо яг. Юу яг гэж. Гэ яг тө бид хоёр яриад байж гинэ. А? Чамаг энэ машин засварын газрынхаа нүүр царай түүт түрх болгоё гэж яриа байж. Одоо намааг уу? Энэ засварын газрын нүүр царай болгоно гэж юу? Тийм. Арай хитрнээ наач та. Хаанаас ч гасан Джастин Бибер царай тавих чинь. Үгүй Джастин Биберт юу тохиолдов хөөх юм чи аваас. Яах вэ тий? Монгол ирээд мяагцсан Джастин байгуу зүрхтэй шүү та нар. Болдоох хайцсан. Э болдоох цаа чи нэг утсаа ухаа суугаад лээ. Үгүй болдоох байхгүй тэрнээс яриад байгаа юм ааш. Юули гэж юу? Хоёр чи хаашаа байхгүй нэг муулт юм уу? Тийш. Ой, ой, чи мата болсон. Йоо, яг чи цог болгоч. Ой, ой. Тоглосон юм аа. Ой, ингэнээр юм. За. Болдоох ганц юм. Манай ээж ганц юм. Энэ хоёрыг хооронд нь танилцуулмаар юм. Аа, чи хоёр санаа гэж. Нэг үе. Тэгье. Тэгье л та. Болдоох. Яаж ойлгуулах уу? Яаж хамгийн гол нь. Ой, ивж ийн болдоох цаан чи. Яа наа одоо бас. За, дүүнэр. Ээ, за. Та яс юу вэ? Аа, байхгүй. Харин тэгээд байгаа хөөхгүй. Бүгдээрээ тэр Вьетнам засварлууд боогнороод бужигналтаалах. Энэ чинь сайхан Монгол залуучууд нэг сайхан ахтай нийлээд засваргийн газар нээчлэх байцуудтай хилдэж гэж. Сүлжээ маягаар ажиллая л та хэдүүл бас. Юу за, юу одоо за байгаад тахтай яг гээд хайр одоо. Арайчтын чи би бол өөрийнхөө засваргийн газрыг нээсэн өдрөөсөө хойш өөрийнхөө таньж мэддэг бүх найз нөхд бүх хүнд хэлсэн. Зүг. Та юрт. Юу яриад байгаа бэ? Би бол одоо 3 хүнд хэлчихэд байгаа шүү дээ. За хин та гурвт. Ээ. Ийм л юм яриад наадах чи аа. Ой, за жоохон ихтэй байла. Ахын өнөөдөр интернетээр зар барьлуулсан ой. Ой, зар барьлуулж явж байгаа. Айгүй хөөрхөн сайт татчихвол энэ. Эхгээс ихгүй эхгээс мэл энэ. Ингээ их соно. За би энэ залгын зургийг авах. Ээ сайхан. Гүрч энэний зургийг. Зүгээр чэж чэж таав. Зүгээр санаа зовлохгүй. Ээ зүг. Энэ их соно. Хүний ингээ нүцгэн гаргаад ахыг соно. Оо! Ямар гоё битээ. Хааист. Янц битээ залуу байдаа энэ залууд аа. За энэ залуу ээ энэ сар самстай ээ. А чи зур чэж тав найцсан зөө. За янз битээ залуу саний залуу да. Йоо, урлын бүтээл хоёр байна а. Яаж хайж тагварыг авъя ёш. Оо, гу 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 зур ээ. За бас нэр юундэ ч хөглөхтэй бас тийм биз дээ. Чи орлого зарлахгүй, урлахгүй байна шүү дээ. Хэдүүд а. Биш за. Ингээ найзуудтай хэлцээ ёо. Сүлжээ маяг. Эхний ээлжид хэдүүд хамаалаг 50 хөнгөлтөө засыг. Сүд тал. Сүд ий. А. 95. Ирнэ за хариучтай болсон гэж бохоо. За 50 хүн шүү заяо. За за за. Нэг шинэлэг юм бодчихлоо. Яах вэ? Би нэг гоё арга бодчихлоо. Одоо гаднаас хүн машинаас засуулъя гэж ороод ирэхээр би шууд Вьетнам засварчин болчих учраас ажил авлаа. За хин чамаг Вьетнам хүн гэж идэг юм. Гэ итгэнэ. Одоо итгүүлэхээс өөр арга байхгүй заяо. Тэгэхгүй бол ажил олдохгүй байна шүү дээ. Ээч би өчтөр өөрөө гэртээ дээр зурагтаа Вьетнам кино үзэж хагаад ярээнийх нь аялгын жоох сурсан. За сонсөө. 동양땅을 말해요 나치 말 болоод байгаа биш үү? Харин тий. Би шууд ингэж ярий заяо. За. Харин та хоёр цаашаага очиод гадаа төр төрхөө Вьетнам хүн шиг болгооч. Гадаа төр төрхөө юу? Ой, чи баг Вьетнам юм биш үү? За зүгээр агараа ой. Яах нь вэ? За. Бас өөрчлөх заяо. Баяр бодчих. Оо, бача нэг юм асууй. За, здравствуйте тийхэр энэ Вьетнам хэл мөн үү? Йоо. Наа чи герман. Тинэгээ чи Японы герман гэж нэ нараа. Хуу юу яриад байгаа юм бэ? Хоёр балаа минь Итали шттээ. Хүү яах вэ? Аа за. Тэр энэ яг Вьетнам сур гэсэн хаягтай газар байсан байхгүй юу? Тийм үү. Бүш Вьетнамд ч айгуусан янздаг гэсэн. Оо, сайн байна уу? Энд тийм Вьетнам сурын газар байдаг гэсэн хаана хэд юм боло? Мама тэгэл мэр яа, ганц мэр яа. Уу яа, на чи Вьетнам гүй юм уу? Вьетнам хүм байна. Бас монголоор ярьд юм уу? Тэг Монголоор жоохон ярина. Оо яана. Би тэр машина тасалах гэсэн юм а. Чамаас өөр хүн байгаа юу? Бага. Дооцоч. Манай Вьетнамчууд сайн тасна. Тийм үү. Аа за. Тэр ирэж байна.
Ага, Машина засуулчих л та. Үгүй, анханасаа үнэнгээ хэлсэн бол болохгүйсэн заяа. Явъя штэ, явъя. Ямаа надад гэлээ маана. Ээч ээ. Мападалын маана. Хадаа таван сэнгэр. А Монголоо, Монгол, Монгол. Баригдцөө. Хилээч ээ, хичнээн Вьетнамаар яриулт юм бэ? Юу гэдээсэн бэ? Юу хөтэй юу гэдээ тэгээд хэд орны нэр хэлээ. Таалаа таван Сингапур малаач гэж баригдлаа штэ. Өөр яах вэ? Таачгаагүй сүрэл бүр. Но пагад дизайн маша маша миша гэсэн штэ. Орсоор яриад штэ чи чөөш. Чадахгүй байна. Харин тийм юу. Юу ингэ? Хэдүүлээ нэг сайн хоёр өдөр сайн амраад ирчвчтэй эргээ цуглээ. А? Амрах уу? Ямар эсвэл 20 хоног амрах юм уу? Хоёр сар амрах юм уу? А? Хойд нас хүртэл амрах. За за за. Өч сайхан амраад тэгээ эргээ цуглээ. Амрая. Дүн амрая. Баттаха. Юу? Нэгэд амарч байгаа бол би танд аль дээрээс хойш хилээдсэн шүү дээ. Юу гэж? Манай ээжтэй очиж танилцчих гээд. Энэ уу. Аа. Тэр болтах. Тэгээ. Танилцсан. Ууг нь ээж нь ганц уу? Би ганц уу? Гэтэ дими дими. Ер нь тэгээ таалаг даа чи юу үгүй чи юу? Үгүй таалагнаа. Таалагдгүй. Манайд бусдын дэвтэр сахалтай ч юм уу, баригд бүтэн хоолоодоо ч юм уу, тийм л ирхүн таалагдна. Гэхдээ тэгээд надад баригд бүтэн хоолоо авахгүй, сахал авахгүй. Ээ, ер нь тийм ээ. Машин авсан анцаараа. Ээ, болтах инги. Сүрэл бит хоёр таны гадаа дүр төрхийг өөрчлөе. Та тэгэл очлоо. Оо, оо. Хадруулж ажилгүй хүмүүс сахараа олоо. Одоо тэр орно цэвэрлээ сайхан болгочих. Уу энэ ширээн дээр одоо юу гаргаж ирээд тавьчаавэ чи? Дарс, дарсаар яхна уу? Өнөөдөр манай ажлын болдах манад ирнэ. Уу тэгээ хоолцай бэлдсэн юм уу чи чи хоол? Бэлдсэн бүх юм бэлэн. За за за. Ичийн харин тэр болдах ахын орж ирэхээр нэг баярлсан талархснаа хэлнэ айхо. Миний хүүгийн ажил мэргэжилтэнд тус болдог сайн хөнгөд дуулдаад байгаа. Тэгэд ээж болдахыг ихээр та нэг сайн хараад авахгүй юу? Танд таалагдаач юу, гүүч юу? Одоо тэгээ ичи тэгээ дими халаа юм яриад унтыг хой. Хөөе ич би тэнд гоё харагдаач гээ. Тэрээ болдоох ирээд тань таалагдахгүй бол таа шууд татаал унчих. Тэгэл яна ээжийн би юмудлаа та дараа иргэл хөөгд юулчих. Юу ярьж байгаа юм бэ чи ч одоо.
гэр орондоо зочин урчаад, урсан зочныхаа царай төсөйг хараад таалагдахгүй байна аа гэж татад царвагаад унах юм болж гинүү. Яаж тэгэж болдгийг юм чинь? Харин баярлсан талархснаа хилээд хоол цагаар дайлаад хүүг юм харж хандаж байгаарай гэж ижийн захий. Уу харин болтаах чинь ижийг нь хараад татаа унчих үү те. Юу гэж дээж? Ха битгий санаа зов. Би таны гадаад төр төрхийг тэр чигээр чи өөрчлөх гээд гаднаас стилист захилцсан. Ижийн одоо өөрчлөгдөхөөсөө өнгөрсөө ямар юмны чинь өөр болох юм шиг уудсан шүү дээ. Аргаа ангасаа. Сайн байна уу? Сайн байна уу? Энд ч одоо нөгөө болтаахч нь уу? Үгүй юу гэж? Ох, ижийн бүр сая жинкнээсээ татаа унцсангүй шүү. Ишлист гэлсэн. А тэгсэн. Тэгэлгүй яах вэ? Гоо цахин гээд үтэнцгийг аврах багач юм аа. Сайн байна уу миний төс? Оо сайн байна уу? Эл хүн үү? А тийм. Ажил танаа шинэ карта? Ха миний төс? Танаа эмээ чинь заслахаас өнгөрсөн хүн байна да? Ой манай ээж. Ээж чи юм уу? Хоф өрхи. Эхөө минь чи одоо нэг эвтэрхийн унаа машин засах гэж байгаа хүн шиг л ярьж ах шив те. Засал авахасаа өнгөрсөн байна аа гэж хаш. Үгүй дээ. Таныг би төрсөн хүч танигдхын аргагүй шал өөр болох болно. Юу ярьж байгаа юм бэ хүүхэ? Үгүй ч төрсөн хүүхдтэй танигдхаа байчвал амьд яваад юугаа хийх вэ? Үгүй ээ, таныг би залуу тайхан гоо үзэлтэй болох болно. Тийш орно уу? Их чин одоо тийм босгосоо өнгөрсөө хүү минь өнгөрсөн. За ээж бодолгүй яах вэ? Та над шиг юм залуу сайхан гоо үзэлтэй болох болно. Ээ базар байна. Чам шиг болоод юугаа хийх вэ хүү минь? Зүгээр мөрөөрөө байжсэн дээ. За ээж хамт хөвчлээ. Чи ч одоо юу сэтэт байгаа юм бэ? Зүгээр энэ байгаагаараа нэг хүнтэй уулзах болдгоо юм ч одоо. За тань шиг орно. Заавал нэг өөр болох нь гэл ямар юмдаа өөр болдгийг энэ ч одоо. Одохгүй миний дөө. За одоо боддог хийчихвэл. Орхоо болдоох нь байна. Оо болдоох. Онгохоо. Яа! Ээч ин байна. Байхгүй. Йоо, за болоод ээч ин байхгүй. Йоо, чичтэй би өөр байгайгүй устаах надаа. Ястаа гоё. Нөгөө ээч бүр явцлаа. Ахин бүр шал өөрөөр хайчлаа. За, ямар ч юм ээч ин байхгүй гэдэг би ч одоо тэтгүү устаах надаа. Харин над малгач яагаад вэ? Харин сая автобус цуг авчиж яг хүмүүс очиж цанал будаацтай дээрээ суугаад болоо юм шиг. Халаа. Саргалтаа. За, тэтгүү. Ахин энэс нэг таа. Ахан зүрх муутай айгууд ээж чараад хад гад унж магтгүй шүү аа. Энэ мо зүрх тасалтай шүү дээ ус аа. За. Юу яцай. Юу нэг ээжтэй чинь удаан юм яах. Би ч юм эмгтөний нүд рүү хараагаа удаж шүү дээ бас аа. Анг их хөргөгчгийн нүдтэй харсан дэрнээс шараагүй шүү би чи. За яа. Хөвч дээ. Зүр хөвч бай цаад юм яраа. Нэг сайхан бүжиглээ. Нэг сайхан дурсамжтай аа. Тэгж байгаа нэг сайхан дотлос шүү. За яа. Тэгэхгүй бас эвгүй шүү. Бардашо. Биш байгаасай. Оо биш. Биш. Таа биш байгаасай. Сонд тижээр нохоо шиг юм ороод. Хав юм уу юу? Би тижээр нохоо биш. Стилист байна. Стилист. Оосаа гэдэг өгтөн авлоо. Гүй. Хаа яах вэ? Манай ээ. Оо ихэд чи жоо өөрийгөө харуулж байгаа. Таа. Оосаа гэдэг юм сүргдэн өрөг юм уу? Ээч чи надад гуцдах юм биш үү? Арай гялгараа уугүй юу яа ээ? Ээч бидний утви хогны ногоо юм уу юу? Ямар гоё юм бэ чи? Ээч болдаа. Чи ч болдаа. Болдаа ахихаа эрдсний дараа ээчигээ дуудаад эвгүй эрдэлд оруулах юм да. Сахал ус их сайхан зогтгий юм байна шүү дээ. Баяр хүрээ. Ямар сайхан туу хоолойтой юм бэ? Хүмүүс тэгээд байд юм аа. Ийм сайхан туу хоолойг энэ гэрт сонсолгүй удсан байна шүү. Танд их баярлж байгаа шүү. Хүү маань таны тухай байнга л ярьдгийн. Их сайн хүн байгаамаа гэж ажил мэргэжилтэнд тус болдог гэсэн. Би хөгжим төйдөх. Учи хүн дүнгийн зогтлж хат хөгжим чарлууд яах нь вэ хөөе?
сайхан юу? Хоёул хүчтэйд яаж вэ? Хамаагүй ээ, сүлсэн гоцгаа тэг юм яа? Сагаад гэлээ. Таны зарим ярин сонсогдоод зарим ногт уулзахгүй маа. Итэн хатны цор ашигт ваа ядах. Хүй. Ийч хамт хүчтэй. Энэ хүн чинь өөрөө бүжигт урчаал ханаар хараад ваа ядчихсан шүү дээ. Би аяас хэлэх юм. Тийм ритмлэг аяа байвал аа. Ой. Хуй. Минихо. Минихо. Болдагч яач ба? Саяхан зүг зүгээр бүжгэлж ахчих гэсэн. Та нарын бүжгэлдэг өнө хатрын брэкмэр хийгээл ичийн чигсэн талж байгаа нь босоороо гэдэг эдгэн юу вэ? Чи дараа намайг хараад татаа унтчих юм биш үстэй. Нөгөө хурцтна гэдэг нь энэ юм шүү. Юу тийм их хөөх тастай хол ицсэн юм бэ? Яг жингэр замын цатгаалт нь салхи салхи оруулаа та. Хамаг үе барай чивчэртэн томчилсан байж тээ. Юу гэсэн? Юу вэ энэ ч та? Сайхан цагаан замдаа залуу яваад харагдаад байсан. Ингэ л цогц явж штэ. Коныг цэцэрлэгийн хөөгтүүдийн хоолоо асахаа сэргийлээ зүүдэг. Цээжилчил юм уулцсан. Коныг оо. Эндээс сайхан цагаан замдын хамтлал хугалагаа дээ. Босгосон машин байна а гэдэг шиг. Босгосон юм байна уу? Ой, наад ирнэ битгий. Юу гэсэн юм бэ? Ингээд сэргээхгүй болохгүй. Юу вэ? Күч нэг замаа аскын хохроод ирлээ гэдэг шиг юм болчих юм уу? Яа, за! За болорсон шүү. Байхгүй дгүй. Нөгөө мөн зүрх чинь тасалтаа болно авсан байна. Юу вэ? Ахтаны халуун юм яг гэдэг. Гэхдээ ээж чинь айлхчихгүй яа чи? Оо, таны би яаж энэ зүгээр байна. Уучлаарай. Өөрөч жоо самрах. Өө, энийг мэдсэн үү? Тэ. Сав бохон юм биш үү? Аравгүй. Засрын гадрын танаар чадаа байнга харахур тус мас дөрөлтөг хань хамгийн зүүн л бохон. Харин. Яна. Энийг юм ингээд гуужаад их үнтэй гараад ирсэн шээ. Юу гууч бохон намартаа ингээд гүүнөр унчлээ. За. Энэ бүхдүүдийн зааж өгч байгаа аргач та. Та намайг ойлгороо. Би юу нэг байгаараа их юм бүл үгүй. Зүгээр зүгээр зүгээр. Харин та энэ байгаагаараа их хайтай харагч дээ. Гүй. Таны нөгөө нэг сайхан бүдүүн дуу хоолой яач ба? Сая энд унаад алгуулчих уу? Дөргөлтөө судлаа. За за байгаа мэл ерөөсөө энэ шүү. Уучлаарай та. Одоо л хүүгийн маань байнга ярддаг өнөө болдоохон зүгээрээ зогсож ах шиг байна. Тийм ээ. Би ч одоо ер нь ажил засвар үйлчлэгээ гэж явсан. Угаад эмхтэн үнтэй хайцтай их бүдүүн баг хүнэлтэй. Та намайг ойлгороо. Би ч гэсэн ялгаа байхгүй. Яа л гэж та гайхалтай сайхан хүсгүй бай. Өдний насан дээр өөрийгөө ин гээ таваа явж идэг хөгжмийн цэмсгэр бол та бол гитар. Ямста. Харин та ч их сайхан баатар ирийн төрхтэй хүн байж тээ. Ямар юмны баатар ирэх байх вэ? Юу яах вэ? Хоёулаа энд байчихаар гадаа агаарт гарах үү? Нэр гэрч бүгч байх шиг байна. Катарач цэвэрээр амьсгалчаад эргэж орж ирээд та нарыг хоол цайд жуураа. Эргэж орж ирээд үү? Тэглгүй яах вэ? Та ер нь байнга эргэж очиод хоол цай хийлгэж идчихээ л та. Байнга. Ямар сайхан үгүй. Юу яа? Ингээ хоёулаа ерөөсө гадаа бүтэн байна. Тэрний оронд хоёулаа нэг 40-с дээш насныхны ордог айтаахан клубт ороод бүжгэлүүл яаж байна? Үгүй. Одоо таныг энэ тэнд ороод татаа унчвал би л босоод ийлэхгүй шүү дээ. Яалаа гэж та миний зүрхийг цэнгэлсэн шүү дээ. Аа. За яах вэ? Маш дурсах хандлагатай. За бүжгэл. Бүжгэл чадахгүй.